Би өнөөдөр танаас ер нь бол таны амьдралын түүхтэй холбоотой асуултууд нэлээх асууя гэж бодсон байгаа. Тэгээд таны уран бүтээлийг сонсож байхад, таны дуунуудыг сонсож байхад та бол эмээгийнхээ тухай маш их оруулсан байдаг. Эмээгийнхээ одоо хэлсэн үгнүүдийг маш их оруулсан байдаг. Тэгээд зүгээр өмнө бол таны талаар маш бага ярьжсэн. Тэгээд таны эмээ чинь бол одоо таны хувьд маш чухал хүн байсан. Тэгэхээр таныг яаж хүмүүжүүлж ирсэн, таныг яаж өөрчилсөн, хэрхэн нөлөөлсөн гэдэг дээр яриа эхлэх гэж бодож байна. Яг манай эмээ бол яг л одоо жишээл манай аав ч одоо нэлээд залуугаар өнгөрсөн учраас ганц хүүгээ алдсан хүн баггүй. Тийм учраас одоо би болохоор нөгөө заманаас одоо гарч ирээд тий. Тэгээд нөгөө нэг орон зайг нөхөд. Тийм учраас над дээр бол маш их фокуслж одоо хамгийн маа зориулж өсгсөн гэж хэлж болно. Тэг яг манай эмээгийн одоо надад сургасан юм гэх юм бол хүн өөрөөсөө илүү одоо өөр хүнийг илүү тавьж илүү хайрлахыг л одоо илүү одоо зааж ирсэн. Гэхдээ яг заасан гэхэд хэцүү яг зүгээр өөрө тэгжээсээ учраас тэр нь маань одоо надад эргээ ботход тийм байсан юм байна гэж би харж байгаа. Тэгэхээр тэндээс бол тэр хүнээс бол гол юм нь бол хүнийг хайрлах одоо хамаг юма зориулж хайрлах гэдгийг бол маш сайн одоо ойлгосон гэж боддог тийм. Таны уран бүтээлийг сонсохоор таны одоо өөрөө өгөө зөхөхтэй бол маш хурц үгнүүдийг ашигласан байдаг гэж би бовдөд боддог байхгүй юу? Маш хурц үгнүүдийг тийм бас төдийлөн хэрэглэгдээд байдгүй үгнүүд бас дунд нь явж идэг. Тэгэхээр тэр одоо тэр уран бүтээл хийж байгаа үг зохиож байгаа тэр хэсэг маань эмээгийн хүмүүжил, эмээгийн багд одоо өгчсэн тэр зүйлүүдтэй яаж холбогдох вэ? Ер нь битөр ер нь их номын дэлгүүр их явдаг хэсэл та. Тэгээд манай хороолын эцэг тэр нэг одоо яг хаан хэмцээ хороолын эцэг тэр нэг дэлгүүр өгсөн нэг болонд нэг юм номын дэлгүүр. Тэгээд энд болохоор энэ янз янзын номнууд байна. Гэтэл гадаад ном гэхээс илүүтэйгээр нөгөө богино өгүүлбэрүүдийн одоо хурамж маягийн тийм Монголын одоо зохиолчдын залуу зохиолчд байсан юм уу? Яг би одоо яг одоо сайн санахгүй. Тэгээд ямар ч юм тийм өгүүлбэрүүдийн цуглуулгатай номнууд их авч уншдаг гэсэн. Тэгэл эмээтэйгээ яваал нам аваал уншдаг гэсэн. Тэгэд тэр дундаас бол яг уншижсэн учраас янз янзын тэр яжлалтай ч юм уу, янз янзын тийм уншижсэн болохоор тэндээс яг угнуудын юм юу орсон байж магадгүй л дээ. Тэгээд дээрэс нь бас нөгөө нэм цэцүүг тэжин тэгээд цэцэг навч уулна гэдэг шиг нөгөө тийм бас нэг өгүүлгүүд одоо нэг тийм хурц үхтэй хүний тухай ч юм уу тиймэрхүү өгүүлгүүдийг бас өөр дуртай супер хэрэг уншиж байгаа юм шиг л тийм супер хэрэгийн цохол уншиж байгаа юм шиг хэл ам хурц хүний тэр талд нь одоо татагдчих одоо уншдаг гэсэн тийм дөрөв дуртай байсан юм. Тэр тал нь бас жоохон нөлөөлсөн байж магадгүй л гэж бодож байна. За би тантай бол 2005 онд одоо чи 15 жилийн өмнө анх танилцчихсан. Тэгээд 2005 онд танилцсад бол та тухайн үед UBS телевизээр өөрийн тогломын тийм тайлбар одоо би зүг санджавэл тайлбар нэвтрүүлэг байсан санагдаад байгаа. Зүг. Тийм нэвтрүүлэг хийдэг байсан. Тийм яг нэг одоогор бол нөгөө хүүхдэд мэдчихсэн IGN эдрийн нөгөө тогломын ревю гэж яВДэг шүү дээ. Нөгөө тоглоом тайлбарладаг. Тойм гэх юм ааш тийм нэвтрүүлэг бол нөгөө Game World л хийдэг байсан л да. Эе Улаанбаатар телевизээр тэгээ өөрө тоглоод юу бичих үгнүүдээ бичиж тэгээд өөрө хаалгаараа нөгөө тайлбарлж мэлбэрлдэг. Яг тийм нэвтрүүлэг бол хийдэг байсан. Тэр их чи бол чи санджаа бол тийм санджаа. Окей. За тэгээд за 2005 он тухайн үед бол та компьютер технологи менежментийн сургуульд сурч ийсэн. Тий. Яагаад компьютер технологи менежментийн сургууль? Би болохоор нөгөө компьютертэй их ойрхон өссөн. Тий. Тэгээд ойрхон бүр маш ойрхон өссөн. Тий. Тэгээд компьютер дээр зөвхөн тоглоом гэхээс илүүтэйгээр бас нөгөө янз янзын програмууд их сонирхдаг байсан. Тухайн үед өөрийгөө хөгжүүлээд. За тухайн үед гэдэг нь одоо 8-9 дугаар анги 8-аас 10 дугаар ангийн хооронд юм уу да. Ер нь ихвчлэн програм дээр өөрөө нөгөө бид дааж сурах сонирхолтой байсан учраас тэр дундаа бол флаш одоо макромедиа флаш гэж байдаг гэсэн. Дээр үүд макромедиа байсан. Одоо Adobe боллоо яла мэдгүй. Флаш байсан. Тэгээд флаш дээр бол 2D анимашны талаар бол маш их судалж сонирхож өөрөө бас нэг өөрийн гэсэн бас нэг жижигхэн бас богино хэмжээний анимашн дээр бас хийсэн тийм вебсайт дээр хийсэн тохиолдол бол байдаг. Тэгээд нөгөө нэг тэр шугамаа дагаад одоо компьютер дуртай учраас компьютерийн сургуульд орё гэд. Тэгээд орсон байгаа. Тэгээд компьютер мөрөөдөж орсон. Тэгээд орсон чинь бас арай өөр ертөнцөөсөн. Ямар? Яг нөгөө нэг илүү нөгөө компьютер дээр суудаг ч гэсэн хүн нөгөө нэг илүү зарим хүмүүс одоо код бичих юм гэдэг чинь тий. Тэр тал руугаа байлаа гэхэд миний хувьд болохоор нөгөө юу руугаа илүү урлаг тал руугаа одоо зураг одоо анимашн гэдэг чинь одоо дотор арай урлаг руугаа яваад орчих шүү дээ. Тэр тал руугаа байсан учраас яг тухайн үед бол тэр сургуульт маань бол тийм төрлийн юм бол байгаагүй. Салбар байгаагүй хэлж болсон үү. За ингээд 2006 онд та Америк явсан. Тэр одоо таны одоо
хүсэл байсан, мөрөөдөлтөд холбоотой байсан, эсвэл та өөрийгөө хайж явсан уу? Тэр одоо ямар одоо аяллаар тийш явсан бай? Тэр ер нь бол мөрөөдөл байсан. Тэр хүүхдүүд бол тухайн хүүхдүүд чинь тэгэл одоо ч гэсэн ер нь бол тэгэл гадаад орнд сурахтай мөрөөдөл маш их өндөр байгаа шүү дээ ер нь залуучууд. Тэгэл тэрний адилаар л одоо мөрөөдөж одоо Америкт сурч сурах гэсэн зорилготой байсан. Тэгээд сураад мундаг хүн болъё гэсэн зорилготой байсан. Тэгээд ерөнхийдөө бол бизнес тал руугаа бас сонирхолтой болсон байсан тухайн үед. Тийм учраас тэр чиглэлээрээ сурна гэдээ бизнес маркетингаар ер нь бол сурах гэсэн зорилготой уул нь бол очсон. За тэгээд 2006 оноос 2011 он хүртэл та Америкт байж гад 11 онд бол буцаж ирсэн тийм үү. За эрэгтэй бол та би зүгээр таныг ингэж ойлгосон байхгүй. А хүн одоо хүн бол ингээд янз бүрийн зүйл хийж идэх тийм үү. Тэгэхдээ тухайн зүйлдээ хэр одоо хаппи байдаг вэ? Хэр одоо дуртай байдаг вэ гэдэг бас өөр өөр байдаг хүн болгон дээр. А таавал ингэж явж гад тэндээс өөрийгөө олсон юм байна гэж би ойлгоод одоо бол та өөрийнхөө хоббиг буюу өөрийнхөө дуртай зүйлийг өөрийнхөө ажил болгоод ингэж явж байгаа гэж би ойлгож байна. Тэгэхээр 11 онд ирсэн тухайн үед би таныг өөрөө олцоод ирсэн гэж ойлгож байна зөв үү? Тий. Өөрөө олцоод. Тий, яг л олцоод ирсэн. Тэгэхгүй бол олоог байсан бол өөөсөө мөрөөдөж явчаад. Тэр өөрөө олох момент одоо яаж яадаг юм бэ? Яаж орж ирд юм бэ? Одоо би олцлоо гэдэг. Тий, ерөнхийдөө ингээд хүн чинь ингээд нэг юм хийгээд туршаад үзээд тэгээд тэр зүйл нь таалагдаад хийх процесс нь таалагдаад дээрэс нь өөрөө нөгөө өөр чинь нөгөө тархинд ингээд нэг юм тижэл өгөөд ингээд тархич ингээд нэг нөгөө тэр юм чи идээд ингээд баярлаад шүү дээ. Тэгээд тижэл өгөөд тэр зүйлээ бас өөрөө айгүй сайн хийж чаддаг юм байна гэдэг ч юм уу те өөрийгөө ингээд нээчихлэр тэр олон юмнууд чинь ингээд хоорондоо нийлэхлээр яг энэ тэнцэн нэг цэг үүсээд тэгээд оо эн чинь бий вэ. Би энэ ер нь л энэ бий юм биш үү гэж ер нь тэгээд яг боддог. Гэхдээ тэгж бодсон тохиолдол урд нь зөндөл эсэл та. Тэгээд тасралтгүй байх тийм үү? Хайгаад байх хэвчлээ. Тэгээд ер нь яг жинхэнэ өөрөө. Тэгээд айгүй олон хайсан л та. Тэгээд би түрүү хэлсэн эхлээд компьютер юугаар явж байгаа дараа нь дахиад бизнес руу ороод тэгээд бүр хөгжим рүү яваад орчихж байгаа хөх тэ. Тэгэхээр чинь хүмүүс нэлээд хайсан. Тэгээд 26 хүртлээр ер нь бол хайсан хэрч бас нэлээд төөрж явсан. Тэгэхээр бол бас нөгөө нэг туршиж үзэхгүй бол яг нэг яг ингээд процессор нь яваад ингээд өөр биеэр мэдрэхгүй бол яг тухайн зүйл хүн бас яг залуу хүмүүс ялангуяа нөгөө боддог юм билээ л тэ. Би яг энэ л болно гэж бодож исэн юмд биш байх магадлалтай. Тийм учраас туршиж үзээ өөрөө мэдрээ тэрийг ингээд тэрэндээ бас нэлээд удаан тууштай явж ижил яг өөрийгөө олох гэж бодчихлаа л тэ. За ингээд 2010 2011 оноос бол хойш бол та уран бүтээл хийгээ. За одоогор бол 3 цомог 40 гаруй уран бүтээл. За нэг кино найруулсан, хэд хэдэн кинонд одоо дүр бүтээсэн. За ингээд дараа нь бол та анхны Монголын одоо анимашн цуврал онц дүмтгий одоо маань залууч бас сайн мэдж байгаа. Энэ цувралыг бас багаараа бүтээсэн. За одоо бол ингээд видео тоглоомн дээр ингээд ажиллаж байна. Тэр ингээд 10 оноос хойш ингээд таны бүтээсэн зүйлүүдийг харахаар та ингээд 2-3 жилийн болоод ингээд юм салбараа ингээд нэг жоохон солиод яваадсан байна. Яагаад? Юу нь бол юу яг гол шалтгаан нь бол жоохон уйдах тийшээ хандна гэж хэлж болно. Гэхдээ энэ нь болохоор нөгөө нэг яг ямар учиртай. Гэхдээ хүн нөгөө нэг би болохоор ялангуяа нөгөө хийж байгаа яг үйл явцтай дурлж юм хийдэг юм байна лээ л. Тэгээд шинээр юм сураад тэгээд тэр зүйлээгээ ингээд учрыг алтлаа бас нэлээн болоо. Тэгээд учрыг нь болоо жигдлээд ингээд яваад. Тэгээд жигдлээд бүх юмаа ингээд ноохоо өдөртэй болоо. Ингээд явж хагаад. Тэгээд тэрийгээ давтаад 2-3 жил тэрийг яг тэр юм процессоо ингээд яг 1 сараас 12 сар хүртэл ингээд хийн гэхлээр бас жоохон хүн чинь богинохан амьдралтай. Тийм учраас жоохон харамсалтай. Аа тэгэхээр нэг бол тэр зүйлтэйгээ холбоотойгоор тэр зүйлээ сайжруулад өөртөө илүү нөгөө нэг чаленж өгөөд тэгж нөгөө сонирхолтой болгоно. Нэг бол түүнтэйгээ төстэй ч юм уу эсвэл дараагийн шатны прожектор руу орж өөрийгөө сэргээн гэсэн тийм ерөнхийдөө сонирхолтой. Тэр таны дараагийн хийж байгаа юм чинь бол таны бас яг 100% таа тэр чаддгүй зүйл рүүгээ орд юм байх тийм үү? Тэгж өөрийгөө сорд юм байх. Тийм, ер нь бол тийм. Гэхдээ чадна гэж бодож орно. Аа, чадна гэж бодож. Огт бүр ингээд ямар ч юу байхгүй төсөөлөлгүй бол орохгүй. Тийм. За. За маш олон зүйл асуумаар байна. Зүгээр миний хамгийн хүсэж байгаа зүйл бол одоо онц дүмэдгээд анимашн цуврал анхны энэ одоо сизонтэй тий 2 сизон гарсан. За ийм цувралыг та багаараа бүтээсэн байгаа. Энэний санаа яаж гарч ирсэн бэ? Одоо бол харахад бол яг л бид нар яг өөрсдийн орчин үеийн дүрийг тэндээс олж хараад байгаа байхгүй юу? Хин нэг юм тийм үү? Тэгэхээр энэ санаа яаж анх орж ирсэн бэ? Манай нөгөө эвдэрхийн хүн Борошт камп гэдэг клипүүдийг бид нар ч нөгөө студиэрээ өөрсдөө хийсэн. Тэгээд манай студийн залуучууд ер нь бид нар тэгээд нөгөө ахын дүүсийн холбоотой бид нар чинь нэг уулзч молзал бөөнөр ингэ байж хахтаа нэг ерөнхийдөө нэг юм одоо үеийг харуулсан ямар нэгэн тийм анимашн 2D анимашн байвал гоё юм байна гэсэн сэдв яриа гарч ирсэн л тээ манай дүүнэрс. Тэгээд тэр дундаас нь би ямар ч зөв окей гэдээ
Тэгээд нэг зохиол гаргасан. А тэгэхээр тэр зохиол нь бол одоогийн яг энэ онц төмт биш шал ондоо. Зүгээр ингээд орчин үеийн залуучуудын яг л одоо цаг үед яг л ингээд орчин үеийн залуучууд нэг жоохон тийм бүдүүлэг энэ төр тиймэрхүү залуугийн тухай ч юм уу нэг тиймэрхүү бодцсон байсан юм байна. Тэгээд зохиолоо биччихээд нэг таалагдав. Тэгээд дараагийн хөлбөрөө бичиж явах явцдаа нөгөө нэг дунд нэг юм жижигхэн сегмент оруулахгүй. Жижигхэн сегмент нь ямар ч төсөн гэхэлэр нөгөө залууч айгүйх амбицтай байна тэр мөнгө төгөртэй болно гэсэн юм бодолтой тийм залуу. Тэнгүүт чи нөгөө нэг зүүдэлж явахдаа дээр үйд очоод өөрийн хаан болцсон байна гэдээ ингээд зүүдэлж байгаа хөөхгүй. Тэгээд тэр зүүдлээд зүүдэлж байгаа тэр жоохон сегмент нь биччихэд би дараа нь харчаад юу вэ энэ яхаад энэ жоохон сегментийг тэр чигт нь анимашн дэ болгож болохгүй гэж яагаад шүү дээр үед яг отогийн орчин үеийнхаа юугаараа очижул илүү сонирхолтой орчин нь илүү премис нь өөр илүү сонирхолтой байна гэд. Тэгээ би эхнээс асууж л та энэ нь илүү гоё яваац гэдгсэн чинь тийм байна. Тэгэл дахиад задлаа тэр нэг жижигхэн сегментэд задлаа дахиад цоо шинээр онц дүмд гэд тэгээ гаргаад ирсэн. За хүлээж авсан хүмүүс бол за маш их юунууд одоо фидбекууд бол танд ирж ирсэн баг зүгээр. Сүрг эрг ямар янз бүрийн юмнууд ирж ирсэн нь одоо гарсныхан дараа. Яг сүргийн бол нэг байгаагүй. Ер нь яг үнэлэхэд гайгүй жисэн. Тэгээд эрэгийн бол бас нэлээн байсан. Тэгээд яг хэлэх гэсэн санаудаа бид нар хүргэсэн багт гэж бодож байна ер нь бол. Тэ? Зөв. За одоо бол та видео тоглоом хийж байгаа. За танаа баг ингээд видео тоглоом руугаа орцсон бас нэлээн төгцөн явж байгаа гэж ойлгож байгаа. Аа яагаад видео тоглоом? Би бол таныг 2005 оноос видео тоглоомны тийм маш сонирхолтой тийм юм хийдэг гэсэн санаж ин л та. Тэгэхээр одоо л өөрөө бүтээж шүү дээ илүүтэй тий. Тий. Яг хоо видео тоглоом гэдэг хэлээр нэгдүгээр яг видео тоглоом гэсэн хүмүүс зарим хүмүүс ихэнх хүмүүс тэгээд нөгөө одоо бүүмэр гэж ярьдаг таа. Тийм ярьж болохгүй үгүй. Тэгмүүс тий. Тиймэрхүү яг нөгөө нэг буруу бодолтой хүмүүс байгаал та нөгөө тоглоом гэхлээр нэг юм бас нэг юм донтуултай гэх юм юу гэл буруу талаас нь харж байна. Гэхдээ буруу талаас нь харах хоёр өнцгтэй л дээ. Нэг талтаа бас нөгөө амьдралаа алдаад ингээд тий залуу аав нар ч юм уу ингээл гэр бүлээ зөнд нь хайчаал нөгөө PUBG-га тоглоал явчих тий. Ингээ ирдгүү гэртээ ирдгүү. Тиймэрхүү тэр бол угаасаа буруу л да. Мэдээж ямар ч юмд хэмжээ хязгаар гэж бол байх ёстой шүү дээ тий. А юун дээр анхааралч байх ёстой амьдрал чи айл юун чухлын гэдэг мэдэх ёстой. Гэхдээ зүгээр тоглоом гэдэг маань бол ерөнхийдөө entertainment гэдэг зүйл одоо жишээлбэл кино. Кинод чи үнэхээр дурлаа шимтээд тэр киног үзээд дуусглаа. Ямар гоё кино вэ? Зохиол ном байлаа. Ном дэр чи үнэхээр шимтээд ингээд суулаа. Үнэхээр гоё ном байлаа. Үнэхээр таалагдлаа. Сэтгэл зүрхэн ч хөөрлөө. Зарим хэсэгт нь ойллаа тий. А тэнгүүд та яг тэрэн шиг тэгж шимтэж тоглоом яг ингээд адал явталтай үнэхээр тэр хамгийн мундаг тоглоомудаас мундаг зохиол гэдэг шиг мундаг тоглоомудаас үнэхээр тэгж шимтэж дотор нь орж тоглож үзсэн үү гэвэл тэр хүмүүс өөрсдөө үзээг байхгүй. Тийм учраас тэр яг гоёыг нь мэдэхгүй ба. Гэхдээ миний бодлоор бол тоглоом гэдэг бол яг entertainment-ийн хамгийн дээд байж болох хамгийн дээд level нь байхгүй. Яг тэгэхээр чи тэр дотор өөрөө дүрийг өөрөө удирдан. Чиний хийсэн шийдвэрүүд чинь дараагийн юмд нөлөөлнө. Хов зайд нь нөлөөлн. Тэгээд зохиол 2-3 тишээ салж болно гэдэг ч юм уу ингээд чи өөрөө дотор нь байгаа учраас өөрөө өдөрдөж явж байгаа учраас тэгээд дээрэс нэг VR set нь одоо бүр одоо сайжиж байгаа. Тэгээд VR-а зүгээд ингээд орох юм бол чи ингээд өөр хүний амьдралаар маш олон хүний амьдралаар нэг одоо амьдрах боломжтой болчихгүй нэг амьдралтаа тий. Тэгэхээр энэ бол маш сонирхолтой л та. Аа энэ тоглоом маань бол дэлхийн зах зээл рүү гарна гэж та төлөвлөж байгаа. Зөв тий. А одоо бид нар хийж байгаа тоглоом бол ерөнхийдөө дэлхийн зах зээл гэдэг шиг зүгээр яг iTunes эдгэр шиг зүгээр дэлхийд нээлттэй гэж хэлж болно. Түншний очиргүй дэлхийн зах зээл дээр бодоолно гэсэн юм бол байхгүй. Зүгээр дэлхийн хаанаас ч хүн бодлож авах боломжтой л гэсэн үг. Платформ зүүн л орж ийн гэсэн үг шүү дээ, тийм. Орж ийн гэсэн. 50 чин тэн дээрэл байрлуулж ийна л гэсэн үг л дээ юм бол. Маш сонирхолтой. Аа одоо концепт одоо бид бусад одоо орон дээр байгаа бусад улсын иргэд одоо чинь хүмүүс тоглоомыг хараад яаж тэр хүмүүсийг хэдвэл татах хэвээр байна. Одоо шинээр тоглоом бүтээх гэж байгаа тийм одоо ажилхан монгол залууч тохом та ямар зөвлөгөө өгөх вэ? Одоо тэр бусад орны хүмүүсийг бид нар татах ёстой шүү дээ тийм тоглоом байна. Үгүй наадч одоо бид нар яг шин одоо бас бид нар өөрсдөө бэби байгаа хөөхгүй тийм дөнгөж эхэлж байгаа болохоор бид нар яг одоо худлаанч гаргаж үзээгүй дөнгөж эхэлж байгаа. Яг аль биесны сонирхчийн бус тоглоомыг ингэ суугаад хийж байгаа анхудаа нэвтрүүлж байгаа болохоор бид нарт бас тодорхой хэмжээ төршлөг бол дутагдчихж байгаа ерөнхийдөө бол. А тэгтээ ер нь бол ямар ч юмн дээр үнэхээр гоё байвал тэгэл өөөсөө болно гэдэг шиг үнэхээр сайн юм хийж байвал тэгэл хүмүүс татагдахад таалагдах л болох гэж боддог шүү дээ. Ер нь дууч вэ, киноч вэ тэгэл сайн л байвал тэгэл паразитыг харахгүй тийм гэдэг шиг тэрэн шиг л ингээд сайн юм их хэрэгтэй болох гэж боддог. А за видео тоглоом. Танабаг за одоо ирээдүг асууя. А танабаг видео тоглоомны ард гарлаа. За амжилттай болоо гэж бодъё. Хэсэг хугацааны дараа одоо юу төлөвлөж байна? Дараагийн прожект юу ах вэ?
Яг бид нар бол энэ салбартаа одоо ямар ч үсэн энэ лонч хийж байгаа. Тэгээд дараагийнх нь прожект нь энэ лончоос шалтгаалаад бас дахиад энэ салбартаа бас өшөө дараагийн шинэ юм хийх үгүй юу гэдэг бас харах гэж байгаа. А тэгээд түүнээс хойшоо бол дахиад төлөвлөсөн юмнууд бол бас байгаа л та. А буцаад дуу буцаад уран бүтээл рүүгээ орох уу? Буцаж гарга одоо тэрэн дээр төлөвлөж байгаа юм байна. Тэгээд ер нь бол дууруу бол бүр сүртэй гэж нэг бүтэн альбом энэ төргээд жил тойроо сууж чадахгүй л ах мэдэж завгүй байгаа болчих. Гэхдээ зүгээр яг дуунууд бол хийх бах. Ер нь бол хийх бах тий. Ойлголоо. За бидний цаг болсон байна. А бидний урилгыг хүлээж авч хүрэлцэж ирж ярилцсан танд маш баярлалаа. Тэгээд танаа багийнханд танд болон танаа багийнханд видео тоглоом дээр амжилт хүсье. Тэгээд байлдан дагуулаарай гэж хүсэн ерөөё. Баярлалаа танд. Баярлалаа.